Хүүхдийн хөгжмийн боловсролыг дэмжигч Beauty Music-тэй нэгэн зүгт хамтдаа байцгаая. Нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч Stars Brand. Дотны FM 103.6 Stars Brand мөн Beat Music хамтран явуулдаг Star Chart булан маань та бүхэнд хүрч байна. Star Chart булан энэ 7 хоногт бол "Зүүдний чихэр" гэдэг дуу түрүүлсэн байгаа. Энэ бол Доргин хамтлагийн дуу байгаа. Чи яагаад байгаа юм? Stars Brand-ийг сурталчилж байна. За. Чи сурталчлаа, жоохон сурталчин шиг сурталчлаа ч. Ингэж ингээд гоё ингэж наа супер юм байгаа шүү дээ. За, ер нь бол Доргин хамтлагийн "Зүүдний чихэр" дуу нь болохоор бүр 3 жилийн өмнө байхаа тий гарч ирсэн тий. Маш гоё дуу. За, тэгвэл бүгдээрээ хүүхдийн шилдэг тавандуудтай хамтдаа танилцгаая. Beat Music. 103.6 Дотн FM-ээр өдөр бүр 10-аас 11 цагийн хооронд хүүхдийн дууны цаг явж байна. Та энэ дууны цагийг сонссноор Beatles Music нэвтрүүлгийн хүүхдийн дууны Star Top 5-д саналаа өгөх боломжтой. Beatles Music нэвтрүүлэг Дотн FM 103.6-тай хамтран энэ 7 хоногийн Star 5-ыг тодруулж байна. 5 дугаар байранд Ананд "Аавдаа хэлэх үг". Харуусал дагуулж зовлон тээх орчлонгоос хамгаалж чадах ганцхан түшиг минь та байтлаа. Хундагхан дарсанд хувь заяагаан даатгуулан хөөрхий ээжийн минь нулимсыг барж суухад амь болсон сэтгэл нь Дөрөвдүгээр байранд Үнэржаргал, "Хайртай ээждээ". Гуравдугаар байранд Аззаяа, "Хүүхэд нас". Хоёрдугаар байранд Алтан уураг хамтлаг, "Хөх хулганы орон". Энэ 7 хоногийн нэгдүгээр байранд Доргин хамтлагийн "Зүүдний чихэр" гэдэг дуу шалгарсан байна. Beatles Music нэвтрүүлэг Дотн FM 103.6-тай хамтран энэ 7 хоногийн Star 5-ыг тодрууллаа. 103.6 Дотн FM-ээр өдөр бүр 10-аас 11 цагийн хооронд хүүхдийн дууны цаг явж байна. Та энэ дууны цагийг сонссноор Beatles Music нэвтрүүлгийн хүүхдийн дууны Star Top 5-д саналаа өгөх боломжтой. Нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч Stars Brand. Beatles Music нэвтрүүлэг үргэлжилж байна. За, Сүхбаатар аймгийн соёлын өдрүүд манай Улаанбаатар хотод явж өнгөрсөн байгаа. Энэ өдөрлөгийг зохиолдуулан Сүхбаатар аймгийн авьяаслаг хүүхдүүд Монголын хүүхдийн ордонд 4 сарын 3-нд 4-нд тайлан тоглолтоо тавьсан байгаа. Нэр нь юу билээ хэлмээ? Алтанхан Алтанхан тал минь үү? Алтанхан тал минь үү? За, ер нь бол маш их авьяаслаг хүүхдүүд байлээ. Угаасаа л алтанхан талын авьяаслаг хүүхдүүд юм билээ, тий? Гоё бүжиглэдэг юм билээ, гоё дуулдаг юм билээ. Тэгэлгүй яах вэ? Мөн одоо энэ тоглолт хэрхэн болж өнгөрсөн энэ талаарх мэдээллийг үзэхээс өмнө Good Boys хамтлагийн fan club та бүхэн заавал элсээрэй. За, та бүхэн доорх утсаар бас мэдэгдээд, манай Beatles Music нэвтрүүлгийн утсаар мэдэгдээд манай Good Boys хамтлагийн fan club-д элсэж болно. Хэрэв элсэх юм бол маш олон сюрприз та бүхнийг хүлээж байгаа. Том, маш том том сюрприз шүү, үзэгчид ээ. Гоё шүү, элсээрэй. За, ингээ бүгдээрээ энэ тоглолт яаж болж өнгөрснийг хамтдаа үзэцгээе. За ингээд Сүхбаатар аймгийн соёлын өдрүүд 46 жилийн дараа ингээд болж байна. Ингээд хүүхдийн Алтайхан тал нутаг мөн концертод бид нар дөнгөж сая хамтлагаараа хөгжим тоглоод гараад ирлээ. За бид нар ингээд 46 жилийн дараа Сүхбаатар аймгийнхаа соёл урлагийн өдрүүдэд оролцож байгаадаа үнэхээр их сэтгэл өндөр байна. За ингээд Алтайхан тал нутаг минь хүүхдийн концертод манай эгшиглэн дайлгуу ардын хөгжмийн хамтлаг маань өөрсдийнхөө сэрсэн тал хэмээх аялгууд сайхан хөгжмөөрөө ард түмэндээ бэлэг барьлаа. Ингээд бид дөнгөж саяхан өөрсдийнхөө хөгжмийн номерыг үзүүлээд гарч ирлээ. Маш их сэтгэл өндөр байна. Бид нар өнөөдөр одоо биднийг үзэж байгаа зэрээдэлтэй болон энд ингээ бэлтгэж авчирсан багш нартаа, эцэг эх нартаа хүмүүстээ баярлалаа гэж хэлмээр байна. Намайг Дэлгэрмаа гэдэг. Би Сүхбаатар аймгийн Тэмүүлэл төлбөр сургуульд сурдаг. 8 дугаар анги. Энэ тоглолтод бүжгээр оролцож байгаа. Тэгээд энэ манай бүжгийг зааж өгсөн Суура багшдаа баярлалаа гэж хэлье. Тэгээд түүний шавь болох Гүлзэг шиг ахдаа баярлалаа гэж хэлмээр байна. Манай бүжгийнхэн одоо бүгдээрээ Алтан тал нутаг минь гэдэг хамтлагтай. Тэрийг манай хүүхдийн төлөөдөө хариуцаж авдаг. Намайг Сүхбаатарын анжин гэдэг. Би Сүхбаатар аймгийн Тэмүүлэл төлбөр сургуулийн 8 дугаар ангид сурдаг. Би энэ Сүхбаатар аймгийн соёл урлагийн өдрүүдэд үзэмшийн ардын дуу, Авгангийн уул гэдэг дуугаар оролцож байна. Тэгээд багшийнхаа зааж өгсөн энэ дууг дуулчхаад сая гараад ирлээ. Сэтгэл өндөр байна. Манай соёл урлагийн өдрүүд их сайхан болж байна. 10 хоног үргэлжилж байна. Тэгээд манай багш нарын болон эцэг эхчүүдийн одоо бүх хүмүүсийн хөдөлмөр шингэсэн энэ сайхан тоглолтыг үзсэн бас та бүхэнд баярлалаа гэж хэлье. Дуулаад ер нь 7 настайгаасаа эхэлж 14 настай хүртлээ дуулсан. 7 настайгаасаа эхэлж анхныхаа Хүний ганц үр гэдэг дуугаар багшаа заасан дуугаар оролцож алтан медаль авчихсан. Тэрнээс хойш одоо 14 нас хүртлээ ардын дуугаар ихэвчлэн дарин ардын дуу, үзэмчин ардын дуу, бараг ардын дуу дуулж одоо алтан мөнгөн медалуудыг авч байсан. За Сүхбаатар аймгийн соёлын өдрүүд 46 дахь 6 жилийн дараа одоо дахин болж байна. Энэ соёлын өдрүүдийн хүрээнд Сүхбаатар аймгийн авьяаслаг хүүхдүүд маань Алтанхан тал нутаг минь гэсэн урлагийн тоглолтоо бас ард түмэндээ өргөн барьж байна. Энэ тоглолтод маань одоо 100 гаруй хүүхэд оролцож өөрсдийнхөө нутаг орны онцлогийг харуулсан урлагийн номеруудаараа одоо ард түмэндээ ингэж үзэж толиулж өөрсдийнхөө авьяасыг одоо сонирхуулж байна. Нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч Stars Brand. Баян намрын урангоо гэдэг. Амар тайвны эрхэм баяр гэдэг. Чуухай. Сэм явдалтай сэргэлэн шуухай шогшноо. Хөөрхөн жалын нэргээр холдож ойртож нааднаа. Би Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумаас ирсэн. Намайг Баатрын Батбаяр гэдэг. Тэмүүжин хүү гэдэг дуу дуулж байгаа. Байгалийн сайханд зохицолсон Бурхан халдууны өвөр усны тунгалаг ундарсан онон мөрний хөвөө. Та бүхэн Beatles Music-ийг үзэж байна. Хэрвээ шидтэн хүрч ирээд та нарын нэг хүслийг биелүүлье гэвэл мэдээж том болохыг хүсэх байх, тийм үү? Харин би эргээд хүүхэд болохыг хүсэж байна. Үзэгч та Монголын хүүхдийн хөгжмийн хамгийн анхны нэвтрүүлгийг үзэж байна. Энэ бол Beatles Music. Бидний шүхэр тавтай морил. Нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч Stars Brand. За, үзэгчдэдээ бас нэг мэдээлэл болгоход Сүхбаатар дүүргийн. За, клип булангаар эмоц хамтлаг маань мэдээж хүрэлцэн ирсэн. Юу мэдээж. Дотны FM 103.6 Stars Brand Beatles Music бид гурав. Stars Brand Beatles Music. Бид гурав. Beatles Music нэвтрүүлэг үргэлжлэж байна. Beatles Music нэвтрүүлэг үргэлжлэж байна. За, үзэгчдэдээ одоо нэвтрүүлгийнх нь хэлсэн. Аа. Одоо нэвтрүүлгийн Энэ завшааныг бас алдахгүй өнгөрөөж болохгүй. Аа яа яа яа. За, энэ завшааныг далимдуулаад бас юу далимдуулаад яана. Beat music, beat music. Нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч Stars Brand. Өнөөдрийн Beatle Music нэвтрүүлгийн ертөнцөөр Очкафт хоёртой хамт аялсан үзэгчдэдээ баярлалаа. За, та бүхэнд дахин дахин хэлэхэд манай Good Boys хамтлагийн fan club та бүхэн элсээрэй. Доор утсаар холбоо барьж эсвэл Yahoo Messenger хаягаар add хийж орж ирээд элсэж болно шүү үзэгчид ээ. Тэгээд хэрвээ үзэгч та бүхэн манай Good Boys хамтлагийн fan club-д элсэх юм бол маш олон том том surprise хүлээж байгаа. За, YouTube сайтыг бас мартаж болохгүй. Та бүхэн YouTube сайт руу ороод манай Beatle Music нэвтрүүлгийн өмнөх бүх дугааруудыг үзэх боломжтой байгаа. Энэ дугаар ч гэсэндээ багтсан байх болно. Хүүхдийн хөгжмийн боловсролыг дэмжигч та бүхний сонголт Stars Brand. 4-өөс 11 насныханд зориулсан өөрийн телефоны үйлчилгээ. Та бүхэн бас Stars Brand-ийг сонгоорой. Үзэгчдэдээ бас нэг юм хэлэхэд Очкафт хоёр та бүхэнд маш гоё гоё зүйлүүдийг гаргамаар байна, бас үзүүлмээр байна. Тиймээс та бүхэн санал хүсэлтээ манай нэвтрүүлэгт илгээгээрэй. За, ингээд бүгдээрээ дараа 7 хоногийн яг энэ цагт уулзлаа. Түр баяртай үзэгчид ээ. Beat Music. Poca picchita va bene. Se tu la parla miezza.